2008 оны 7 дугаар сард Америкийн нэгдсэн улсын Колорадо мужийн Грили хотод болсон аллах нь зөвхөн нэг хүний амийг аваа зогсохгүй бүх улс орныг цочирдуулж, трансгендер хүмүүсийн эрхийг хамгаалахад чиглэсэн хуулийн хэрэгжилтийн талаар маргаан үдээсэн. Анжи Запата 18 настай трансгендер эмэгтэй. Онлайнаар танилцсан эрэгтэй гарт амиа алдсан юм. Энэ хэрэг нь Америкийн нэгдсэн улсын түүхэнд трансгендер хүний аллахын хэрэгт үзэн ядалтын гэмт хэргийн хуулийг анх удаа хэрэгэлсэн тохиолдол болсон юм. Энэхүү дугаартаа Анжи Запатагийн амьдрал хэрэг гарсан нөхцөл байдал, мөрдөн байцаалт, шүүх хурлын явц болон энэхүү хэргийн нийгэм хуулийн ач холбогдлыг дэлгэрэнгүй авч үзнэ. Мөн трансгендер хүмүүсийн эсрэг хүчирхийлэл нь өнөөдөр ч цааш үргэлжилсээр байгаа гашуун үннийг харуулна. Анжи Запата нь Колорадо мужийн Брайтон хотод 1990 онд төрсэн бөгөөд 6 хүүхэдтэй Мексик гаралтай гэр бүлийн хүү байлаа. Бага наснаасаа эхлэн эмэгтэй хүн шиг мэдрэмжтэй байсан тэрээр хэдэн жилийн туршид эмэгтэйчүүдийн хувцс өмсөж, эмэгтэй хүний нэрийг хэрэглэн амьдарч ирсэн байна. Гэр бүл болон ойрын найз нөхд нь Анжиг хүлээн зөвшөөрдөг байсан ч сургуультай байнга дарамт шахалтанд өртдөг байж. Игч Моника Запата дүүгийнхээ тухай ярихдаа нэг удаа гэрлүүгөө уйлан ирж яагаад хүмүүс намайг хүлээж авдаггүй юм бэ гэж асуусан гэж дурсжээ. Энэ үг нь Анжигийн амьдралын зовлонгийн нэгэн тод дүр зургийг харуулдаг. Хэдийгээр тэрээр хүнд нөхцөлд өссөн ч цог золбоотой, зоригтой, дуртай мөрөөдлийнхөө төлөө амьдардаг. Анжи насанд хүрээд Грили хотод найзуудтайгаа амьдарч байсан бөгөөд гоо сайхан жуулж Денвер хот руу нүүхийг мөрөөддөг байсан. Түүний бас нэг хүсэл нь өөрийнх нь транс төрх байдлыг хүлээн зөвшөөрөх нэгний хайрыг хайж байсан юм. Ингийн мөрөөдөлтэй энгийн хүсэл бүхий 18 настай залуухан хүн. 2008 оны 7 дугаар сарын эхний өдрүүдэд Анжи Запата нь Moco Space хэмээх нийгмийн сүлжээгээр Alan Ray Andrade хэмээх 31 настай эрэгтэйтэй танилцжээ. 2 хоногийн дотор тэд 700 гаруй текст мессеж солилцсон байна. Andrade нь ажилгүй урд нь зэвсэгтэй гэмт хэрэг үйлдэсний улмаас 20 хяал идэгж байсан хүн байлаа. 7 дугаар сарын 14-нд Анжи ээжийнхээ машинаар Торрентон хот руу явж Андретэй уулзсан түүнийг аван хамтдаа буцсан ирсэн байна. Учир нь Анжи маргааш нь замын хөдөлгөөний дүрм зурцсан тул зөрчлийн шүүх хуралд очих байсан. Гэхдээ Андрэг хань болгон дагуулж очихыг хүссэн. Нэг үгээр тэр Андретэй ямар нэг юм хамтдаа хийж цуг байхыг хүссэн байна. Тэд хамтдаа 2 хоног байсан бөгөөд Андредийн хэлснээр тэд цугтаа хоноогүй, хоёр өөрөөр өрөөнд унтаж байсан гэж хожим цагдаад мэдүүлсэн байна. 7 дугаар сарын 15-нд Анжи эгчийнхэн хүүхдүүдийг харахаар явсан бөгөөд Андретэй хөсөлдөг сууцанд нь үлджээ. Тэр хооронд Андре Анжигийн гэрийн зургуудаас охиныг трансгендер байж болзошгүй гэдгийг мэдсэн байна. Анжи эргэж ирэхэд Андретэй түүнээс хүүсийн талаар асуусан байна. Харин Анжи би бол бүрэн эмэгтэй гэж хариулсан тухай гэрчүүд мэдгдсэн байдаг. Гэвч Андре хүчээр эр эмийг нь мэдхийг оролцсноор хүчирхийлэл эхэлсэн юм. Андре түүнийг транс гэдгийг мэдснийхээ дараа нударгаар нүүр нүдгүй балбасныхаа дараа галтогоонд байсан галын унтрагч боллооныг авч Анжигийн толгой дээр дахин цогсон байна. Анжи газарт уусны дараа Андредэ түүнийг үгсэн гэж бодож гарах гэтэл түүний гиншиг чимээ сонсогдсон тул түүнийг чив чимээгүй болтол гүйцэн цогсон байна. Андредэ аллах үлдсэн гал унтрагчийг авч явсан бөгөөд Анжигийн машин цүнх кредит картыг аван зүхтааж үйллийнхээ уул мөрийг нуухыг оролдов. 7 дугаар сарын 17-нд Анжигийн биеийг эгчнэр нь орон сууцнаас нь олсон байдаг. Нас барсан шалтгаан нь хүнд биет зүйлсээр мэдрэлийн хохирол учруулснаас болсон гэж цогцыг шинжилсэн дүгнэлтэнд тэмдэглэсэн байна. Харин хэрэг гарснаас хойш 13 хоногийн дараа Торрентон хотын нэгэн орон сууцны хороололдох иргэд чимээ шүүгний тухай цагдаагийн алба руу гомдол мэдүүлсэн байна. Цагдаа нар очиход Андре Анжигийн машин дотор сууж байхдаа баривчлагдав. Тэр шал согтуу байлаа. Түүнийг аль хэдийн эрен сурвалжилж байсан тул даруй хэргийн байцаалт эхэллээ. Баривчлагдсныхаа дараа Андре мөрдөн байцаагч нарт хэргийг хэсэгчлэн хүлээн зөвшөөрч хэрэг болсон үйл явдлыг наривчлан тайлбарлсан байна. Тэрээр Анжиг англи хэлний he/she буюу эрэгтэй эмэгтэй хүнийг заадаг хэллэгээр бус итгэж амьгүй зүйлсийг нэрлэдэг хэллэг ашиглан түүнийг алсан гэж хэлсэн нь хохирогчд хандах хүн үзэн ядалтыг тодорхой илэрхийлж байлаа. Андрегийн хувцс болон машин дээрх цусны улмөр, тамхины ишин дээрх ДНХ зэрэг хангалттай биет нотлох баримт олдсон байна. Прокурорын тал Андрег 1-р зэргийн аллах, үзэн ядалтанд үндэслэсэн гэмт хэрэг, машины хулгай болон бичиг баримт хулгайлах зэрэг гэмт хэрэгээр яллагдагчаар татсан байна.
Гэмт хэрэг үлдэхтэй шийдэмгий байснаас нь харахад 1-р зэргийн алга байсан гэж мөрдөн байцаагч нар дүгнсэн байдаг. 2009 оны 4-р сарын 16-нд Вэлд тойргийн шүүхэд шүүх хурал эхэлсэн байна. Шүүх хурлан зөвхөн нэг хүний амиа алдсан хэрэгээс илүү трансгендер хүний бусдад хөнөөгдсөн хэрэгт үсэн ядалтын хуулийг хэрэгжүүлэх хэсэг асуудлыг шийдэх ёстой байлаа. Колорадо мужийн тухайн үед трансгендер хүмүүсийг хамгаалдаг 11 мужийн нэг байсан. Шүүх хурлын туршид прокурорын тал Анжиг гэх нэрээр нь бас эмэгтэй хүнийг төлөөлөж хэлдэг ши гэх үгсийг ашиглаж байхад өмгөөлөгчдийн тал Анжигийн хууль ёсны нэр болох Жастин гэх нэрийг ашиглаж бас түүнийг хий гэж дуудаж байсан нь шүүх хуралд нарийн хурцтмал байдлыг үүсгэсэн байна. Андрегийн өмгөөлөгчд транспаник гэдэг хамгаалтын аргыг ашиглав. Тэдний маргааны гол цөм нь Анжиг трансгендер гэдгийг олж мэдэнгүүтээ байгалийн хуртагдсан өдөөлтийг улмаас хянах чадвар алдаж санамсаргүйгээр түүнийг хөнөөсөн буюу 2-р зэргийн алга гэж үзэх боломжтой гэж үзв. Тэрч байтугай өмгөөлөгч нь Анжигийн инээмсэглэл нь өөрөө өдөө хатгасан үйлдэл болсон хэмээн маргасан байна. Судлаачид энэхүү өмгөөлөгчийн хамгааллын аргыг өнөөдрийн хүртэл хүний эрхийн ноцтой асуудал гэж нэрлэдэг. Гэвч эцэстэн шүүгч Марсело Каупко 2-р зэргийн алга болгон бууруулах хүсэлтийг татгалзаж 1-р зэргийн ялдагдагчаар хിവэрүүлдэхээр тогтоож. Прокурорын тал шоронгийн утасны яриануудыг шүүх хуралд нотлох баримт болгон тавьж шүүх бүрэлдэхүүнд сонсгож. Бүх гомонор үхэх ёстой тэнэг гей нарыг бүгдийг нь ална гэж хэл зэрэг Андрегийн хийсэн өгнүүд нь шүүх бүрэлдэхүүнд хүчтэй нөлөөлсөн. Өмгөөлөгчд эдгээр үгсийг тоглоом хошин шагийн хэлбэртэй хэлсэн гэж тайлбарлахыг оролдсон боловч прокурор бусад нотлох баримтуудтай хамттан ашиглаж маргаанаа үргэлжлүүлсэн. Мөн 7-р сарын 15-нд Андретэй хамт замын хөдөлгөөний зөрчлийн шүүхэд очиход шүүхийн нарийн бичгийн дарга Жастин Запатагийн хэрэг гэж Анжигийн хуулийн нэрийг зарлахад Андре түүнийг трансгендер гэдгийг мэдсэн. Тиймээс хожим гинэт мэдсэн гэдэг нь худлаа гэж. 2009 оны 4-р сарын 22-нд 8 эрэгтэй 4 эмэгтэйгээс бүрдсэн шүүх бүрэлдэхүүн 2 цаг хилээдсэний эцэст Андрег 1-р зэргийн алга болон үзэн ядалтанд үндэссэн гэмт хэрэгт буруутай гэж тогтоож. Мөн машин улгаалах баримт бичих улгаасан хэрэгт буруутай хэмээн зарлав. Шүүгч Капко хэлэхдээ та өөрт заяасан байгалийн бүх насаа хорих байгууллагад өнгөрүүлж байхдаа өдөр бүр та энэ хүнд учруулсан хүчирхийлэл харгислтыг болон Анжи Запатагийн гэр бүлд учруулсан өвдөлтийг эргэцүүлэн бодно гэж найдаж байна гэж хэлжээ. 5-р сарын 8-нд дахин болсон ял оноох шүүх хуралд Андредэг давтагдах зуршилтай гэмт хэрэгтэн хэмээн тодорхойлж урд нь 6 удаа ял эдэлсэн байсан учраас бүх насаар нь хорих ял дээр нэмэлт 60 жилийн хорих ял нэмэн оноож. Тиймээс Андред насаараа суллагдах боломжгүйгээр хорих ял болон нэмэлт 60 жилийн ялыг хавсарж авсан байна. Энэхүү шүүх хурал нь Америкийн нэгдсэн улсын хуулийн түүхэнд хэд хэдэн анхдагч шийдвэрийг бий болгосон юм. Трансгендер хүн бусдын гарт алуулсан хэрэгт үзэн ядалтын хуулийг анх амжилттай хэрэгэлсэн энэ тохиолдол нь цаашид олон мужид ижил төстэй хуулийг боловсруулах шийдвэрийг урамшуулсан байна. Мөн транс гэдгийг нь гинэт мэдээд цочирдох транспаник хэмээх хамгаалтын арга нь энэ хэрэгт бүтлгүүцсэн нь Америкийн нэгдсэн улсын 20 гаруй муж цаашид тус аргыг хориглох хуулийн үндсэн суурь болсон гэж хүний эрхийн байгууллагууд дурддаг. Колорадо мужийн прокурор Брэди Миллер хэлэхдээ бүх нотлох баримт нь Анжи өөрийнхөө тухай үннийг хэлдэг байсан гэдгийг харуулж байсан гэж. Энэ хэрэг нь трансгендер хүмүүсийн шударга ёсны тэмцэлд томоохон дэвшил болсон юм. Гей, лесбиан хүмүүсийн гүтгэлэг доромжлоос хамгаалах ГЛААД байгууллагын тэргүүн Нейл Жулиано энэ хэргийн шийдвэрийн тухай хэлэхдээ өнгөрсөн хэдэн сар бол Грили хотхон болон бүх улс орны хүмүүст трансгендер амьдралыг болон трансгендер хүмүүсийн эсрэг хүчирхийллийн аимшигт үннийг илүү гүнзгий ойлгох боломж олгосон гэж мэдэгдэжээ. Анжигийн гэр бүл шүүхийн шийдвэрийг хүлээн авсны дараа Колорадо муж өөрийн ЛГБТQ иргэдийг хамгаалдаг гэсэн мессежийг дэлхийд илгээж чадлаа гэж ярьжээ. Анжигийн гэр бүл ЛГБТ хүмүүсийн төлөө олон жилийн турш тэмцсэн юм. Үнэн хэрэгтээ Анжи Запатагийн хэрэг нь ганц тохиолдол биш бөгөөд харин нийгмийн системийн асуудлын нэг хэсэг юм. Америкийн нэгдсэн улсын хүний эрхийн компани мэдээлснээр зөвхөн 2024 онд 30 гаруй трансгендер болон гендерийн олон янз байдал бүхий хүмүүс хүчирхийллийн хохирогч болж амь насаа алдчихэ. Судалгааны дагуу трансгендер хүмүүс нийгмийн бусад бүлгийнхэнтэй харьцуулахад хүчирхийллийн хохирогч болох магадлал 4 дахин өндөр байдаг байна.
Трансгендер эмэгтэйчүүд тэр дундаа ялангуяа өнгөт арьстай хүмүүс хамгийн их эрсдэлд ордог гэдгийг статистик тоо баримт байнга харуулдаг. Анжигийн хэрэг нь олон нийтийн анхаарлыг татаж, Америкийн нэгдсэн улс болон дэлхийн олон оронд трансгендер хүмүүсийн аюулгүй байдлын тухай хуулийн хэрэгцээг онцолсон юм. Тус хэрэг нь шүүн таслах байгууллага болон эрх мэдэл бүхий байгууллагуудад трансгендер хохирогчтой холбоотой хэргийг илүү нухацтай авч үзэх хэрэгтэй гэсэн дохио болж өгсөн байна. Анжи Запата бол мөрөөдөлтэй бусдад хайртай амьдрахыг хүссэн 18 настай транс охин байв. Тэрээр хэн болохоо нуусангүй. Гэхдээ нийгэм түүнийг хэн болохыг нь хүлээж авахаас татгалзсан нь эмгэнэлтэй үр дагавартай нүүр учруулсан юм. Тэрээр үзэн ядалтаас олж амиа алдчихэ. Гэмт хэрэгтэн Алан Рейд Андрадигийн шүүх хурал нь ердийн эрүүгийн хэрэг биш байсан. Энэ нь трансгендер хүмүүс хуулийн өмнө тэгш хэрэгтэй эсэх, тэдний амь насыг хамгаалах хуулийн механизм байгаа юу гэсэн нийгмийн томоохон асуултын хариулт байлаа. Шүүхийн шийдвэр нь зөвхөн нэг гэмт хэрэгтнийг шийдэхэд зогсоогүй, трансгендер хүмүүсийн хамгаалалтанд шинэ хуулийн тулгуур болжээ. Анжи Запатагийн нэр нь Америкийн нэгдсэн улсын LGBT хүмүүсийн эрхийн тэмцлийн түүхэнд мөнхөрсөн. Тэрээр шударга ёсыг эрэлхийлсэн гэр бүлийнхээ тэмцлэр дамжуулан нийгэмд асар чухал өөрчлөлт авчирчээ. Түүний хэрэг нь бидэнд нэг чухал зүйлийг сануулж байна. Хүн болгоны амьдрал аюулгүй байдал нэр хүнд хамгаалагдах ёстой. Харин ямар хүссэн чиг хандлагатай байна вэ гэдэг нь шударга ёс үйлчлэх замд ухралт болох ёсгүй юм аа.